wiggle, wiggle. All right, Nick. Sano. What's up, guys? Бинэри юм улаас талсан. Анх удаарж байгаа. Гэхдээ өнөөдөр битүүр амралтын өдөр байна аа. Ганц өдөр гэхдээ бүтэн өдөр чинь аа. Тэгээ нөгөө Instagram дээр ингээ YouTube дээр ингээ бичлэг оруулах гэж байгаа. Ямар асуух зүйл байвал асуугаа гэсэн. Тэгээ одоо тэрэндээ хариулах гэж сууж байна аа. Тэгээ одоо энэ комментийн доор битээ миний усны талаар ярьээрээ. Энэ хэцүү гоо шиг. Ер нь эмэгтэй хүний гоо сайхны талаар таалагдахгүй бол дугаал өнгөрөх хэрэгтэй. Таалагдвал таалагдж ийн гэж хэлж байгаа. Тэгэхгүй л аюу хэцүү зүйл юм шиг байлаа шүү. Ер нь эмэгтэй хүн жигтүү ямар ч хүнд битий тэгж хэлж байгаарай. Таалагдахгүй бол дугаал өнгөрчихөж байгаа. Би зүгээр одоо ингэ үсээ ямар ч хянцлаагүй зүгээр ингээд нудлаад бооцсон байгаа шүү. За. За. Асуулт эхэлцгээе. За хамгийн ихэнд үсээ яаж арчилж яана гинэ. Үсээ би арчлааг байгаа. Одоохондоо арчлаа. Зүгээр угаагаал ингээл тосмос төрхөөл явж байгаа. Угаах чи арчлах биш юм уу? За тийм. Угаач л арчилж байгаа. Та яагаад үсээ улаанаар бодуулсан бэ гинэ. За энэ дээр би яг хэлчихье. Би уг нь бол ингээд блонд өнгөтэй болох гэжсэн юм бор чагалдуу. Болох гэсэн хэрэг. Тэгсэн чинь би нэг өмнө мор маникюртэй байсан чинь ингээд цайруулахтаа ингээд улаан болоод арчигдаад. Тэгээд усныхын доотлыг хэсэгт нь улаан өнгө болоодсан юм байна. Тэгээд яг ягаад чинь нүксэн блонд өнгө орохгүй байсан учраас тэгээд ягаа юм уу? Чернилийн ягаа юм уу? Улаан гурван өнгө сонгохтойсэн. Тэгээд би надад арай зөвхөх байх гэж удаад улаан өнгөөр бодсон магаа шүү. Тэгтээ бас яванда гоё усныхаа өнгийг солио юмна. Тоохгүй байгаа ихчийг яаж өөртөө сайн болгох вэ гинэ? Тоохгүй байгаа ихчийг өөрөөсөө их ч хүнд сайн болсон юм байх юм уу? Тийм л юм шиг. Мэдгүй ч би өөрөөс нэг их ч мэг ч хүнд найлч үзэг болохоор үс мэдгүй байна уу? Чи мэд чи нөгөө. Би ер нь тий өөрийнхөө мэдгүй юм хүн зөвлөхөө хайг дурггүй. Тэр баяртайгаа мэдгүй байна аа. Ийм ордгоо гинэ. Ийм ордог үуч одоо өнгөрцөн шүү дээ. Тий, ер нь одоо залуучууд нэг амар ингээл дуу муу сонсоод их амар ингээд ийм ордог байх гэж. Зүгээр гоё сэтгэл санаагаа засахын тулд нэг гоё зөвлөхөн хөвчөнд сонсоод чиллердэг болсон. Ийм орх гэдэг юм баг байхгүй л дээ. Чиллэрх одоо нэг 50 байх ингээд гоё ингээд зүгээр нэг юм хараад ч юм уу ингээд дамхахын хөвчөнд гоё арчинд ингээд орчноо мэдрээд гоё яг амьд байгаагаа мэдрээд суухыг гой ирмэлцдэг болцсон байх гэж бодож байна. Эморх гэдэг зүйл нь ер нь шал тийм сагийн гарц шүү дээ. Гэхдээ би тэрийн үед л эморхдаггүй байгаа. Тий, ялангуяа би. За, бүжигчин болоогүй байсан бол ямар мэрэгчлээ болох байсан бэ? Үгүйсэн бүжигчин болоогүй шүү дээ. Тэр бүжигчин гэж бодсон юм шиг байна. Тий, зөв. Өөс бүжгийн мэрэгчлэр сурдаг байсан гэхээр тэгж яахгүй. Тэр багасаа бүжгэлдэг байсан бүжигт хоёрлаа айгүй хайртай. Тэгээ бүжгээрээ сорох гэжгаад болоод одоо хоёулаа нийгмийн талын мэрэгчлэр сурч байгаа. Багада ямар хүүхэд байсан бэ? Би их бандгар үзэл талгаад. Тэг ба их бандгар сахилгагүй хүүхэд байсан. За чи. Би бүр чамаас бандгар байсан. Таад намайг бүр төсөөлөхгүй л дээ. Одоо нэг шиг юм шүвгөр байгааг. Миний бүр хацар ингээд бомбогоод баран ингээд нүдээ таглаад ийм бадуур үүтэл би нөө хятад бичлэгэн дээр гардаг шиг нөө бандуур үүтэл. Тэгэл яг хөлд ороод амар хөдөлгөөнтэй болоод амар жин шуугадад. Тэгэд надад нэр хочээд өгөхгүй. Ботик гээд. Ягаад тэр нөө ботикний хох дандаа дуурцсан юм чиг энэ тэндгүү. Амар хөдөлгөөнтэй үүтсэн байгаа байхгүй. Тэгэл турсаар гал одоо нэм төрхийг болсон да. Балетээр хэдэн наснаасаа хичээлж эхэлсэн бэ гинэ? Би балетчин биш. Яг өөрөө бүжгийн мэрэгчлэл маань болохоор яг Монгол бүжиг спорт бүжгээр хичээлдэг байсан. Тэгээ бас сурдаг байсан. Балет болохоор зүгээр юм сонгодог хурдлахаар зүгээр тасгалын ингэж хийдэг байсан. Хийдэг байсан. 10 жил тэр сурдаг байсан бэ гээ. Би амар онцгой. Би тэгтээ ер нь яг бүхэл хичээл дээр
Тэгээд ингээд жигд байхыг хичээдэг байсан. Тэгтээ нэг амар болсан байгаагүй. Тэг. Алтан дондож байсан. Нэг сайлуулаад, нэг молуулаад, нэг сайлуулаад, нэг молуулаад. Хүснийхээ талаар гээд амар их асуусан байна. Энэ чи баг хүснийхээ талаар дахиад нэг влог хийж мээр юм шиг бичлэг. Асуулт гэвэл хизээ гуруулаа болох вэ? Битээр болохоро ийм яг гэр бүл төлөвлөлт яг энэ юм дээр амар хариуцлагатай төлөвлөгөөтэй ханддаг. Тийм болохоор одоохондоо арай болоогүй. Таад мэн гэхдээ гой догтлоо төлөвлөжчихгүй те. Битээр нэг 28-тэй 28 гэж төлөвлөлдөг. Тэгээд яг 30-ийн басан дээр л гурал алнада. Тэрнээс өмнө яг өөртөө гой бэлдээд яг эцэг их болоход сэтгэлцэн болон бие махбодын санхүүгийн тодорхой байр суурьтай болсон үедээ тэр сайхан бурхнаас өгч байгаа бэлгийг авахгүй бол юу юугаач бэлдээгүү тэгээ шууд ингээ авчихар чинь тэр хүүхдэд үртэйгүү хэцүү шүү. За ирээдүйдээ ямар нэгэн зорилго тавьсан байгаа. Юу гинэ? Бага. Гэтэ маш нууц. Тэгээ таад мэн угаасаа ингээ хараад явах болно. Бит хоёрыг битээртэй хамт байх юм бол тэгээл ер нь ингээл хараад явна дөө. Үерхлийн талаар гэрээхэндээ хэдийн хугацааны дараа хэлсэн бэ? Гэрээхэн нь хэрхэн хүлээж авсан бэ гинэ? Гэрээхэндээ битээр эхний нэг 2-3 сар бол яг гэрээхэн гэлтгөө ер нь нэг ойр татны хэдхэн л өмөддөг байсан. Ер нь тэгээд нийгмээс айгүй их амар тийм зарлаадахыг хүсэж байсан. Тэгээл яг эцэгхтэй бол их амар удаагүй гэхдээ бас тийм үргэлжлэн 2-3 сарын дараа л ихэд хилцэн. Тэгээл хөөх хүлээж авсан. Стагаа хүлээж авсан. Үргэлжлэн талаар өгөх зөвлөмж гинэ маш товч бүгд тодорхой. Товч бүгд тодорхой үргэлжлэлээр өгөх зөвлөмж үн ч байгаарэ. Тэгвэл тэгэл бүх юм болно шүү. Нэг нэгэндээ л гоё юм ч байгаарэ. Өөртөө байгаа хамгийн үнэтэй зүйлээ нэрлээ гинэ. Өөртөө байгаа хамгийн үнэтэй зүйл ийм юм биш үү те? Миний гэр бүлээнд одоо манай ээж дүү манай ах ихч. Надад ихсэн миний хайртай бүх хүмүүс маань энэ да. Ойрын төлөвлөгөө юу вэ гинэ? Бас нэг юм одоо битээр ихлүүлэх гэж байгаа. Тийм битээр нэг гоё шин залуучууд руугаа чиглэснэ гоё үйл ажиллагаа явуулдаг айгүй том ажил руу шамдаад орсон байгаа. Тэгээ одохгүй тэргээ чигсэндээ ил болгоно. Таад мэн гоё догтлоо түлээж гараа. Та ирийн анхны үнсэл тэрэлт хэр байсан бэ? Сандрал хэр байсан бэ гинэ? Гайгүй байсан. Тэр сандарч байсан. Би хэм гэвгүйсэн. Хажууд нээсээс болохоор. Өсвөр насны үерхэл ямар байвал идүү илүү удаан үргэлжилдэг гэж боддог вэ? Үргэлжилдэг вэ? Гэхдээ зүгээр миний хувьд үг зөвлөгөө гэх юм бол хамтдаа гоё ингээд хөгжөөдөх юм бол айгүй гоё юу байдэ шүү. Яг өөрсдөнтэй урамтай тэгээд энэ хүнтэй байх нь айгүй зөв юм шиг мэдрэмж чам төрдөг. Тэгээд илүү орт удаан үнцэнтэй нандин үерхэл болно. Тэгээд цааш бүр гэр бүл болчихж магадгүй шүү дээ. Тийм болохоор өдөр болгоныг хайртай өнгөрүүлж байгаа өдөр тутам цаг минут болгоныг агаагүй үнцэнтэй байлгах хичээгээрээ. Тэгээд дээрэс нь хамтдаа суралц, хамтдаа нэг зүйлийг хоббигоо болго, тэрнээ хоёлаа гоё дурлж тэргээ хий. Тэгээд шинэ зүйлийг сурч мэд, хамтдаа гоё ирээдүгөө төсөөлөө тэрнээ өөрхийн тул зорилго гаргаа зорилттой хүр. Тэг юм бол айгүй гоё. Ортод амралжлээ шүү. Тустаа гарсан юм уу гинэ? Яг өрх болж тустаа гараагүй. Тэгтэр нь тустаа гана. Аав ээжээсээ. Тэг. Энэ их хөрх асуулт байна. Анхны хүүхэдтэй ямар нэр өгөх талаар бодож байсан уу гинэ? Энэ дээр бид хоёр ингэж ярилцдаг байсан. Аа би яг бодчихсон. Би бүр яг нэг унтахын өмнө амар сайн бодчих. Бодоод би ийм нэр өгөх нь юм антахад хэлдэг. Антаха юу гэх хэл гээд амар өөрмөц нэрээ. Би мартчих юм аа ямар тэнийг юм бэ. За цавдлаа. Би зүгээр нэг авгаалтын нэрээ л бодчихсон. Нэг хоёр мэдээж жоохон хүүхдтэй хүүхдч хөөрхөрг авгаалал шамбартай бамбартай баба гэж нэр өгдөг шүү дээ. Би тэрэн дээр их ихтэй хөөхтэй болох юм бол бага гэж нэрээ.
Яагаад тэр би яг тийм яг өөртөө амар атлаа амар хөөрхөө хөлттэй цог цоргонд ороод тэгээ тэрнээсээ тэр хөлтийн нэрийг хөлттэй өгнө гэж боддог болсон юм да. Би энэх амар тэр энэ гэж бодож байгаа юм. Нөгөө хоёул тэгж яддаг шүү. Нөгөө амар үрмэц нэр өгнө жоохон гадаад туу ер нь ингээ гадаад туу эсвэл яг гоё монголч гэсэндээ айгаа гоё нөө сайхан сэтгэл хөдлөлийн нэр төмсөд штэй. Үнтэй ингээл танилцаад аймаг гоё. Тиймэрхүү гоё үрмэц нэр. Тэгээ айгаа гоё гэгэлэг. Бурхан гурван хүслийг чинь биелүүл гэвэл юу хүсэх байсан бэ? Намайг үхэн үхтэл миний хамгийн хайртай хүмүүсийн бүгдийнхээ эрүүл сарвал сайхан аз жаргалтай амьдруулж өгөөрэй. Нэг төсөл нь. Аа, хоёр дахь хүсэл нь миний мөрөөдлийг биелүүлж өгөөрэй. Гурав дахь нь бүр бурхнаас чин сэтгэлээсээ юм гойж байгаа нэг хүн төслийг биелүүлж өгөөрэй гэлээ л дэвсэн да. Эхний хоёр юм нугас ангалттай байж та. За миний хувьд бол угаасаа л гэр бүл хайртай бүхний юм эрүүлэх урт удаан нэслүүлж өгөөрэй гэж хүсэх болно. Тэгээд хоёрт хайртайгаа тэгээ мөрөөдөлд минь хүргэж өгөөрэй гэж хөөрэй. Ер нь энэ хоёр гурав байх албагүй юм байна уу? Би л ингээл эрүүл байгаа л тий угаасаа мөрөөдөлд өрчгөл юм бол тэгэл л шнь. Үүрт амьдраал, үүрт амьдрах ч угаасаа харал штэ баг. Хайртай бүх юм нүхээ харан тийм гэж байгаа шнь. Тэгэл энэ хоёр зүйл байхад хүн ерөөс өөрөө нэг төлөвсөд байх юм шаардлахгүй юм чинь да. Гурав дахь хөстэй тийм учраас яг хэрэгтэй байгаа хүнд нөгөөрэг л бертэд нь халаацлалаа л явах. Таны найз залуу таныг хуурвал таас халах уу гинэ. Аа, сүлтөө. Нэр хийдэжтэхгүй л тээ. Гадаадд амьдрна гэсэн юм төлөвлөгөө байдгүй гинэ. За энийг хэлчихье. Байдгаа. Хэдэн насны зүрүүтэй вэ гинэ? Би дээр насны зүрүүгөө өдрийн сарынч зүрүү байхгүй дээш. Өдрийн зүрүү байгаа 14 оны зүрүүтэй. Та жанлуу байхыг юу гэж боддог байсан бэ гинэ? Маш сайн айзаа л гэж боддог гэсэн аа. Би ч гэсэн. Хэдэн хүүхэдтэй болно гэж боддог вэ гинэ? 1 2 Тийм ээ. 1 2 би бодлоо орчилсон. 3 Хой. Хоёрлах нь анхаарч ингээд би биинтэйгээ яг нөгөө дэлхийн хамгийн тэнцвэртэй дүрс чинь горолж ин штэ. Тэгэхээр тэрнтэй адилхан монголчуудсэндээ тулгын горон чулууг аягүй гэлэгдэв. Тийм болохоор үндэснийхээ яссан ажлыгсэндээ жоохон дагаад. Тэгээ ер нь 3 байсан дээр юм бэлээ. Хойлохна байх юм бол жоохон. Юу бэлээ. Гэцээ. Яг голдныг тэнцвэржүүлдэг нэг айлын дунд гэж зүйл та. Ялч байх хэрэгтэй юм бэлээ. Айлын ганц ах юм бол аймаг ганцаард нь хойлохна байх юм бол би биинтэй ам байна л та. Гэхдээ гурулаа байх юм бол айгүй тэнцвэртэй байх юм шиг санагдана та. Тамав ээж нарын юу ч хүлээж авсан бэ? Тустаа гараад анхаарах зүйл гинэ. Аавч итэр маань угсаа сайх хүлээж авсан. Тэгээд тустаа гарахтаа ингээд анхаарах зүйл бол угсаа зөндөө их байгаа. Тэр угсаа тэгтээ хүнээс зөвлөгөө авахгүйгээр өөртөө толсон айлуу сонирхолтой амттай байд юм дээ амьдралд та. Тэгээд манай хадам аавч хоёр хүн бол айгүй гоё мундаг хүмүүс байдаг бас намаа гээд өөрөө өгч хайрладаг. Мантхад ч гэсэндээ манай амжир хайлаа айгүй сайн байсан. Гэхдээ яг л охин шиг харилдаг та. Битээр ч гэсэндээ хоорондоо танаа манаа гэж нэг цаг гаргахыг хүсдэг. Манаа ээж бол мантхайг ээж, мантхайг ээж бол миний л ээж. Дүндраад ч гэсэндээ битээр нэг тэгж хүлээж авдаг болохоор айгүй гоё. Нэг бүхэл цол гэр бүл шиг байд санагддаг надад л. За мөнгө санхүүгийн асуудал дээр хэрхэн ханддаг вэ гинэ? Битээр өрхийн санхүүгээ барьж явахдаа яг хоорондоо яг суугаад за айл энийг ингээд хэрэглэндээ авъя, энийг хадгалъя, энүүгээр камера гэрлээ авъя, энүүгээр хаврынхаа хавцыг өвлөх хавцыг авъя гэж цогцолтой цог ярилцаал гаргацдаг да. Ингээд л гаргадаг да. Хизээ сөө тавина гэж боддог вэ гинэ гэрлэлтээс өмнө? Би юу? Би юу? Чи гомоо гэдэг нь. Атгай маш атгай би төлөвлөж байгаа.
эрт хүний нөгөө нэг эрт хүний дотор эмээлттэй хазаартай амар эзэнтэйгээ кармандаа сүм бөгчтэйг багтдаг юм аа. За би энд одоо ингээд бүр нийтэд нь хамруулаа хэлчихтэй. Хизээ үсээ хар болгох юм бэ? Наа чи муухай байна гинэ. Тэг үнэхээр муухай бол битгий хүнд ингэж хэлж байгаа түрүүн жанлуу хэлсэн. Тэг уусаал ингээд үсээ өөрчлөл юм болсон багт чинь тэгэл наа чи муухай байна. Ингээд ямар ч хэлэх шаардлага байхгүй. Үнэхээр муухай байвал өөртөө үлдээгээл тэгэл ингээд тасан цогцол ингээд хүлээж хараа манах нэг ийм үйлдэл зааж өгөө би тайдад ингээд талхдахгүй бол ингээд ингээл болоо. Тэгсэн яг ингээд ингээд дараал ингээл стресстэй. Гэл гацхан. Гэл болоо. Ямар ч асуудал хөө. Тэгвэл нөгөө яг ингээд би тэр ингээд зөөлхөн ингээл за гэлээд өглөхөөр ингээд хүмүүс амар их одоо ийм юу нээр их болцсон. Хойлын нэг сүрг ийм дархан амар их болцсон. Тэгэл наа чин тийм байна, ийм байна. Яг юусаа хамаагүй. Нөгөө бүр зарим бүр альптай ингээд шүүмжлэх бүр альптай юм шиг хүмүүс байдаг тий. Одоо бид хоёрын нөгөө өмнөх видео л үу тэрний өмнөх видеон дээр нэг их ингээд сөрөг мэдээлэл бичингүүтэй ингээд бид хоёроо ингээд хариулсан чи юу гэсэн мөлий шүүмжлэл хүлээж авт сур муур шүүмжлэх ёстой юм шиг үү? Тий, шүүмжлэх ёстой юм шиг. Тэр нь амар юм ухамсаргүй юм амар дорой. Зүгээр ягаад нэг зүйлийг харангуут тэр зүйлийг ингээ байгаагаар нь хүлээж аваад тэр зүйлийг гоё ахын бол кафе мэдрээд тэгээд үнэхээр өөрчн таалагдахгүй байл тэгэл тэр хэвэнд орчих болдгоо бай. Ягаад заавал тэр хэвийг ингээ өөрийнхөө шүүмжилж юм яах дуртай байдаг тий. Өөрийнхөө ингээ хэлбэрт оруулах гад ингээ зүтгэж зөвхөн яг өөрийнхөө яг ингээд аргаар хийлгэж хариу гаргаулах гэдэг. Гэтэл тэр хөвд өөрийнхөө ингээд аргаар хийгээд адилхан л хариу гарна шүү дээ. Ирсэн үү дүү. Тийм үү дээ. Тэр зүйлийг зөвөл хүлээгээд авчих. Бишээ заавал ингээд өөрчлөхөд яарал та эцэн дүнд бүгдээр л хүн шүү дээ. Үлгэр жишээ авдаг хүн чинь хинбэ гинэ. За ээж аав биш дээ. Угсаа хүн болгоо ээж аавса л авна. За одоо ингээд өөр хүмүүс. Өөд болсон байлаа юм уу? Болно шүү дээ. Майкл Джексон байсан. Джексон. Йоо. Үндэр чи багтаа бүжиглэхтэй. Тий, би Майкл Джексон үнэхээр хайртай байсан би. Миний хувьд л тэгэл яг зөв хүн одоо зөв хүн гэж байдаг шүү дээ. Гоё хүмүүс. Тэр хүн болгоноос л юу н авахыг хичээдэг. Гоё гоё талаас нь зулгаагаа, суралцаа тавчих юмсан даа л гэж боддог доо. Ер нь хүний бүхнээс л авах юм байдаг. Тэр ахвай навж байгаа юм аа. Хайхын хаяа. Хайхын. Тэгэхээр тийм таа ингэж. Окей. Тэгэхээр хүмүүс таа. Харж явдаг охинтойгоо чадлж байгаад сэдв дуусвал яаж чадаа үргэлжлүүлэх вэ гэж энэ. Аврах вэ? Энэ бол мэдээж өсөрнөс нэр явж байгаа хүмүүс тохиолддог. Чадлахад болж байгаа. Очоод уулз. Шууд очоод гараад ирээ. Тэр гоё ойлгоод юм яриад алах яа эсвэл ингээд ямар нэг гоё сонирхолтой зүйл хийе. Жохон зоригтой байл та манайхаа. Тэгээл нэг уцсны цаанаас бүр ёо. Чатал гэдэг юм хэр тэнэг штэ яг энэ дэр манайхаа. Гоё очоод уулзлаа та гоё юм яриад цаг алах л та. Гоё сонирхолтой юм хийлдэе зүгта. Тэгвэл тэр хүн чинь чанд жил гаруй чадлснаас илүү хурдан тасна. Чи жил чадлж ийж тасгачиж болно. Гэтэ чи 7 хоног уулзаад хамтаа гоёд орсон жүтэйгээд богдохынсан цаг хугацаанд үнцэнтэй ашиглах юм бол нэг жилийн чадны дайтай тэнцэн шүү. Тэ? Жанлуу бах таныг хамгийн их гомдож ирсэн мөчгөн. Нэг амар. Уу яах вэ? Эмэгтэй юм болохоор нэг маргалдах юм да жоох ингээд гомдоод итгэл та. Гэтэ нэг амар бүр нь бол гол дортол. Наха нэг амар юм байдгүй баха. За тэ ингэ дуусхая да. Тэ. Тэгээ да. За битээртэй хамт байсан бүгд баярлаа. Дараач байгаа бичлэгээр уулзгаая. Өө битээд нэрээ YouTube-ийн подкастт орсон байгаа. Е. Үзээрэй бас. Баа. Бай.